Турцсан байсан би. Өөрөөс 10 кг. Одоо би 10 кг нэмээ бариад авчихсан. Би нэг 71 2-тай байдаг байхгүй юу? 10 кг нэг мэтгэл тураад байсан. Тэгээ яаснаа мэдэхгүй би одоо эмч эмч та хоол ундаа идэж байгаа юм зүгээр өс би хоол ундаа хэвэн л идээд байгаа. Ингээд ингээд би зүгээр өж тураад жин алдаад байгаа юм гэдэг гэсэн. Уур их алдчихсан байл. Одоо би яг л 72 кг эргээ барьцсан. Ерөөсөө л харин гол зөөрчл тэр ядар сул тамирдах. Тий. Бусдаар хатгуулж өрөөд аюултай тийм зовөр байхгүй шүү дээ. Одоо би сая 25 оны 2 дугаар сард шинжилгээ өгөхөд миний илгэний бүх үзүүлэлтүүд эрүүл гарсан. Эмчнүүдийг бас хараад гайхчихсан. Та ийм олон жил бас ингээд энэ өвчнөр онцлоод ингээд явхад одоо таны юм байгаа сүүлчийн шинжилгээ чинь бараг эрүүл болцсон байж шүү дээ гэж гайхчихсан. Тэгээ би одоо амин чанар гэдэг бүтээгдэхүүнийг сүүлийн 2 3 жил тасралтгүй авч ууж хэрэгэлсэн. Нэг онц энэ бол хэрэглээгүй. Эмнэлэгт нэг хэвтээгүй. Сарлагын сүүний бэлтгэл бол үнэхээр Монгол хүн эрүүл мэндэд бол бас үнэхээр асар их хэрэгтэй бүтээгдэхүүн байна. Дархлаа бол сайхан сэргээсэн. Тэгээ амин чанар уугаад ихсэн цаашнаас сар гаруйн дараагаас л би бүр шал ондоо ингээд сайхан бие хөнгөрөөл тамир тэнгэртэй болоод гараад алхмаар гүмээр санагдаал ингээд сайхан ядаж сулдхан агуулад иймэрхүү шин тэмдгүүд бүр илт мэдэгдэнэ.